оюуны далайд цуцалгүй ажиллан түүний бүтээсэн үйлс, тарьсан үр сурган хүмүүжүүлэх салбарт аль хэдийн цэцгэлжээ. Эх орныхоо техник технологийн салбарт өнөөдөрч зааж зөвлөн олон чадварлаг инженерийн салбарын ажилтан төрүүлэхэд энэ амьдралаа зориулж явна. Ололт амжилт, нээлт бүтээлээр дүүрэн үнэн түүхээр бахархах олон шавнар өдөр өдрөөр нэмэгдсээр байна. Юутай бахархам, юутай хайрлам. Би 1943 оны хавар хонь хургалах цагаар Увс аймгийн зүүн хангай гэдэг газар 7 хүүхэдтэй айлын 5 дахь хүүхэд болж төрсөн юм. Яг манай аав ээжүүд зөвхөн хөдөөний малч улсууд тэг сургууль соёл сууж байгаагүй бичих гэсэн мэдэхгүй тийм л байсан улсууд л та. Тэгээ яг тэр 7 хүүхдээс яг ер нь бол надаас устсан ер нь 4-р ангиас дээш болсоор эзэмшээгүй дээ. 4 төгсөөл тэгээ нутагта 4 жилээ сургуультай учраас тэгээд үндсэндээ гараад хөнд ирсэн. Харин надыг бол энэ багаас манай аав энэ тэр сургууль соёлын мөр хөөлөх гэж хөөцөлдөг гэсэн дээ. Баг ангиа дүүргэж байтал цагаан хайрхан сумын сургууль 7 жилийн сургалттай болсноор 5-6 дугаар ангийн хичээлээ тэнд үзэж сурлаа. Ингэж байтал баруун турууны сургуулийг 10 жилдээ болгож 1957-оос 1961 онд 4 жил суралцсан 48 улаан 10 дугаар анги дүүргэлээ. Ингэж л би 3 сум дамжин суралцж төгссөн хүн дээ. Тэр үчид сургуулийн дотор байрны хүүхдүүд тэгээд хүмүүс амьдрал дөрөөд байсан байна. 10 боттой айлаас илүү боттой айл болоод хүүхдүүдийн ханаад дотор байрны хоол гэж өгдөг байхгүй юу. Тэгэл манай аав болоод өөрөө одоо сумын гайгуулсан анчин байдаг. Хамгийн анхны карбин доо ирэхэд манай аав төгчөөсөн. Ангөрөө ихтэй, тарга зурм ихтэй. Тэгэхээр сургууль тушаагаад одоо миний жилийн хоолны юуг тушааж ирсэн тийм л да. Би 1-р ангиасаа эхлээд 10-р анги төгслөн сургуулийнхаа дотор байранд суусан. Дээрээ их санана. Хоол унд баг тайхан байдаг байлаа. Тэгээд дотор байрны хүүхдүүд чинь яг та хийх ажил багтаа юу хийхтэй. Тэгээд одоо тэр айл ойрхон айл хандраар орж айлын төлөв бод хөрөөч өгөх, годоос мөс авч өгөх. Тэгээд хамгийн гол нь бол тэр тэгж явж байгаа айлын орой хоол одоо буудаж байгаа маягтай тэгж явдаг байсан да. Хавар мал төлөлөхөд баруун туруунд очиж төлчин хийн, хадланд явна, тариа хураана, төлөө бэлдэнэ гэд сургуулаас хуваарлаад өгчөгдөг ажил их байлаа. Эрдэм номын хажуугаар сурсан, мэдсэн, сонссон, харсан бүхэн цаашдын амьдралд мөн ч их сайнаар нөлөөлсөн дөө. Тэгэхдээ би бол 10-р онц төгсөөд энэ Украинд сургууль хуваар явсан. Тэгээ манай ээж хөдөөнөөс дагж ирсэн байсан ба тэгээ ээж дагж ирдэг нь яг нь би хараа үзүүлэх нэг 2 дугаарт энэ Оросд явсан улсууд арх уудаг болчихдөг юм даа гэдэг. Үндсэндээ тим маягаар одоо болиулж ирсэн шиг байгаа одоо бодоод байна. 61 онд одоо ингээд манай инженерийн чиглэлд 5 дахь хэлсэн юм да. Бүгд механик инженерийн ангид хэлсэн таваад. Тэгтээ тэр үед чи одоо бид хөдөөнөөс ирсэн хүмүүс энэ механик гэдгийг чинь зүгээр одоо хөдөөнийхөө ойлголтоор кино механик гэдгийг мэдхээс тэр юуна механик мэддэг байсан л. Тэгээд та нар авто инженер болох юм гээл дараа нь одоо тэр юуна инженер болох юм, компьютер инженер болох юм гээл тэр хагасчлаг хүртэл бас ангид тодорхойгүй байж байгаа. Тэгээд хагасчлаас хойш тэр компьютерийн механик инженер анги болоод тэр үуч барахны нэгдэлтэй байсан шүү дээ. Ингээд нэгдэлтэй нэг хэрэгтэй шигт мэрэгчлээ хүн бодоод ирж болохгүй мó гэж хэлсэн. Тэгээ нэгдэлтэй хэрэгтэй хүн ч одоо баадын зоотехникч гэдэг юм бод ба шүү дээ. Тэгээ би тэр юмд орсонгүй инженери ангид орсон. Тэгээд манай аав тэгжсэн. Чи тэг ямар мэрэгчлээ болох юм. Тэгээд механик инженер болох юм гэсэн. Кино механик болох байх таа л гэдэг.
Тийм байсан шүү дээ. Тэг хянаа механик бишээ биш. Үйлдвэрийн машины инженер болж байгаа юм. Тэг инженерийг сайн мэдэхгүй байсан дөө чаавал. Тэр үед ном их ховор олдно. Олдсон хэдэн тоо, геометр, физик, айлгүрийн номнаас бүх бодлогыг номер дараалан нэгийг ч үлдээлгүй бодуулдаг, шалгадаг байлаа. Энэ их хэрэг болсон санагддаг юм. 1961 онд манай сургуулаас 6 хүүхэд Монгол улсын их сургуульд суралцах боллоо. Тэр үеийн одоо сургуулийн чинь энэ сургалтууд их чанартай. Ерөөсө 5 өдөр бодвол 8 цагтай, хагас өдөр юм уу алиг өдөр 6 цагтай. Тийм байсан шүү. Тэгээд даалгаврах хөгдөг яг үдэ тэр сургуулийн номосанд одоо уншдаг ном энэ төр цөөхөн. Тэгээд тэр номууд чинь бүр ингээд хүүхдүүд аваад үзээд ингээд нэг тийм зарим нь урагдцсан нэг тийм юм болцсон байдаг байсан та. Оюутан болсон жил бүх зүйл шинэхэн сонирхолтой. Орос багш нар хичээл орноо. Шугам зургийн хичээлээч орос хэл дээр хийн. Их сургууль төгсөхдөө дипломын ажлаа орос хэл дээр бичсэн юм. Хичээлийн хажуугаар бид бас нийтийн ажилд оролцох үүрэгтэй. Хамар ингээд 4 сарын 22 субботын өдөр. Тэгээ мод тарж эхэлдэг. Одоо бид улсад хүүхдийн парк дотор моднууд тэгээд энэ отын гудамжинд их мод тарьсан да. Хаврын өрөөнхийн ханд нийслэл хотын ажилчид сэхэтэн оюутан сурагчид хурд зэйтүгэн барайд төрөлх хотон гоё сайхан болгох ажилд ордог заншилтай юм аа. Суулгацыг хойноос Оросоос авцаардаг байсан шүү дээ. Тэр бодлого чинь сайж бод байсан шүү. Одоо ингээд харахад тэгэхээр том болсон бодлого байж идэв шүү дээ. Тийм хийн. Сургууль дээр анги цэвэрлдэг хүн гэрээс байхгүй. Оюутнууд цэвэрлээд. Яг л коридор дээр цэвэрлдэг тийм босод байсан байх. Зургаан сард ингээд сүүлийн хичээл тараад 7 сар 1-ээс 8 сарын 1 хүртэл зуны ажилд явна. Тэр нодууд ингээд худаг бас гаргах, барилга барих, айлын одоо өвлж дагчуулах гэдэг юм. Тэгээд гихчэлгээр янз янзын ажил байна. Ингэж манай дээд тусгай мэрэгжлийн дунд сургуулийнхан урамтай ажиллаараа зоригтонгуудаа зоригжуулж, зоригтонгуудаасаа сурцгааж байна. Тэгээд 8 сараас ингээд явж байгаа. 9 сарын 1-нд иг цугдаад тэгээд энэ жаргалтын цагаач октаал тэгээд цагаач хонуудаар ингээд борноор идэх явсан дөө гэдэг. Тэгээд төмөс сураадаг. Тэр чинь төмөсийг хамбаа гэж байх хөрзээр гიშгдэг. Тийм байсан юм. Тэр үед 1-р курсын оюутан стипенд гэж 225 төгрөг авдаг байлаа. Хамгийн үнэтэй цамц 20 төгрөг. 1-р зэргийн хоньны мах 7 төгрөг 50 мөнгө байсан юм. 5-р курстэй манай ангийн даш цэрэм бит хоёр онд сурдаг гэд стипенд дээрээ нэмэгдэл авч 390 төгрөг авдаг байлаа. Тэр үедээ мөнгөтэй баян оюутан явлаа да. Тэгээд 200 хэдээр гасчоо авч болно. Дэлгүүрээс магшил авна. Хөдөөнөөс магшил ирдэг. Тэгээд түүлдэл манайхан ярьдаг ч тэгээд өглөө битэр ингээд гिचэлд явхад манай ангийн нөгөө сурч байгаа юмнууд нэг 2 нэрэл битрийн магчанд иччаваа тэгээд ирэхээс өмнөхөөс гараад алгаддаг байсан. Тэгээд отод ч бодвол одоо 61 онд бадаг хэрэг чинь 300 гаруй хоногтэй байсан шүү дээ. 1966 он их сургуулаа хөнгөн аж үйлдвэрийн механикч, инженер гэсэн мэрэгжлэр төгсөөд сургуульдаа үлдэж 6 жил багшаар ажиллажээ. Машин механизмын онол машины эданг хөдөлмөрийн одоо аюулгүй эрүүд авах үдирч гэдэг юм уу тийм гिचэлүүд зааж байсан. Ардын 2 онд политехникийн сургуулиуд эрдэмтэн бэлднэ гэдэг. 20 хүнээс шалгалт аваад тэгээд 8 нь одоо та нар тэнцчээр болж байна гэдэг. Тэгээд нэг 8 хүн одоо 72 онд явж тэгээд 75 онд Ташкентийн тэр хөдөөж хусчул механикчлалтын дээд сургууль гэдэгт техник ухааны доктор одоо дидэмтлэгчсэн тийм хамгаалт гэж иржсэн. Тэрээр эрдмийн зэрэг хамгаалаад сургуульдаа ирэхэд дэд эрдэмтэн цол хамгаалсан 3 хүн байсан гэдэг. Ингээд 33 настайдаа
1976 оны 4-р сард өнөөдрийн шинжлэх ухааны технологийн их сургуулийн захирал болж 1992 оны 7-р сар хүртэл 16 жил ажиллажээ. 69 онд их сургуулийн харьяанд политехникийн сургууль гэж байгуулагдаад тэгээд 82 онд Монгол улсын их сургуулийн бүртгэхээс салаад 91 онд техникийн их сургууль 2001 онд одоо шинжлэх ухааны технологийн сургууль гэдэг ингээд болсон. Тэгэхэд энэ инженерийн одоо чиглэлээр эзэлт авснаас хойш яг одоо энэ хаврын төгсөл хүртэл нийтээ 85 мянган хүн төгсгсөн байна. Тэгээд 85 мянган хүн чинь одоо манай энэ үйлдвэр уурхай хаа байна. Одоо танай телевиз чиг зөндөө байгаа шүү дээ. Ингээд ажиллаад ингэ явж байгаа байхгүй юу? Энэ л олон төгсөгч дотроос хөдөлмөрийн баатар 5, Ардын багш, гавьяат цолтой 120 орчим, 500 гаруй төгсөгч эрдмийн зэрэг хамгаалжээ. Тэднээс 13 нь шинжлэх ухааны доктор цолтой. Мөн 3 хүн шинжлэх ухааны академийн гишүүн болжээ. Одоо багшлах, тэгээд сургуулийн захирал байх энэ гэдэг чинь бодоод нэр төрийн сайхан ажил да. Геологийн мэрэгчид байна. Геологчд бол аль ч орны геологчдоос дутхгүй сайхан. Тэр захиргаан дудаан байна, холбоо байна тий. Эдгээр бодоод аль ч орныхоос дутхгүй сайхан. Монголчууд бодвол одоо оюун их бодцоод ихтэй. Оюуныхаа одоо бодцоо чадамж арай чинь бараг 6-ад орж шүү дээ. Одоо дэлхийн хүн төрөлхтөн дотор. Энэ өөрийнхөө хүмүүсээ сайн ашиглах нөхцөлийг одоо бүрдүүлж хэрэгтэй байхгүй. Тэгэхээр болоод баахан чадахгүй юм байхгүй тий. Монгол хүн болоод юу ч гэдэг тий. Тухайн үед төгсөгч бүр ажилтай байх ёстой гэдэг байлаа. Төлөвлөгөөний комисс бүгдийг тооцож хаана ямар мэрэгжилтэн хэрэгтэй байгааг төлөвлөнө. Ийм байдаг шүү дээ. Инженерийн оюутнуудын диплом сэдвийн одоо тусгай үйлдвэрээс яав гаргаж өгöd. Диплом хамгаалах улсын шалгалт комиссын дарганд яамны сайд юм уу? Эсвэл тэр мэрэгжлийн орлогч сайд байна. Тэгээд ирээ диплом хамгаалуулаад за энийг одоо ингээд дуулгавд явуул, энийг одоо хинтэд явуул, энийг одоо ажиглал кабинет явуул гэдэг ингээд хуурилдаг. Ийм тийм их одоо эсрэг үүсгэн байхгүй хэрэгцээтэй газар ингээд хөгтөөч явдаг тийм байсан даа. Нийслэлийн тусгай мэрэгжлийн болон их эдийн сургууль төгсөгчдийн уулзалтын сурал улсын драмын театрт болж олон оюутнууд хөдөө гарч ажиллах сандлан өгч үг хэллээ. Одоо бол нэг үе яваадахад арай энэ мэрэгжлийн болсон хүчин бод хангагдсан байна. 1990 он Ленинградын ойн техникийн академид чацарган хураах, боловсруулах, техник технологийн асуудлаар шинжлэх ухааны доктор цол хамгаалсан нь Политехникийн сургууль төгсөгчдөөс хамгийн анхны шинжлэх ухааны доктор хамгаалсан академийн гишүүн болжээ. 1991 онд би 48 настай байсан да. Тэгэд шинжлэх ухааны академийн гишүүн болж байдаг. Шинжлэх ухааны академийн гишүүн чинь бодвол бас нэгэн их шалгууруудаа тэр үед чинь техникийн чиглэлийн юм доктор цартаа хүсч хаварч байсан юм. Тэгээд энэ шинжлэх ухааны академид бодвол энэ техникийн хүмүүс ерөөсөй байхгүй. Академичтэй одоо сонгуулиудаа тэгээд манай Батмөг гэж багшуудаар одоо техникийн чиглэлийн улсуудаас хамгийн их академик гишүүн болж байна шүү. Тэр бол өөрөө дулаан Америктэй хүнтэй Ардын политехникийн дэс сургууль төгссөн юм байна. Тэгж болж байна. Тэгээд яг хөө тэр академик гишүүн чинь болоод тодорхой үүрэг даалгавартай шүү. Энэ одоо үйлдвэрч юм нэвтрүүлэх одоо эрдэмтэд бэлдэх одоо ингээ хичээл ном заах тодорхой чухал сэдвүүдээр одоо ингээд үе лекц унших байх энэ төргээд ийм одоо тодорхой даалгавартай л дээ. Манай тэр цагаан ярхан баруун туруун одоо сурчээсэн хүүхдүүдээс ч болвол одоо шинжлэх ухааны академик гишүүн 5 хүн сонгогдсон байдаг шүү дээ. Нэг сургууль улс шүүд. Одоо манай шинжлэх ухааны техникийн хорон даргуулсан ШУА байна. Хөдөөж хүн одоо их сургуулийн захирал энтер байсан төмөржугой байна. Их сургуулийн одоо амтны судлалын техник байсан даваа багш байна. Тэр нь одоо энэ физикийн хүрээлэнгийн захирал байсан Баатар ингээ бят тав бодоод тэр хоёр сургуулийг дамжиж ингэж явсан л да. Би олон доктор, магистр оюутнуудад судалгаа шинжилгээний үндэс гэсэн хичээл зааж байлаа. Тэгж байхдаа 70 гаруй ном бичиж хэвлүүлээд 80 гаруй ном редакторлсан байдгийм. Ерөөсөө тэр номын автор ганцаараа болдог гэж яс боддог. Тэгээд өөрөөхөө шав нартай хамтарч ажилладаг юм улсуудтайгаа нэрийг оруулаад тэгээд дараа нь тэрийг шахах байх уу чинь нэрийг ингээ оруулсаа Ч.Авдай тийм хийгээ тэгж ажилтгийнхаа хувьд юм да би 30-аад хүний одоо дэд докторийн ажил
нэг 6 хүний чинь тухайн доктор ажил одоо удирдах хамгаалууллаа. За тэгээд энэ хамгаалсан одоо сэдвүүд нь бол юутай холбоотой л дээ. Одоо миний өөрийн анхны мэрэгжилтэй холбоотой арьс шир боловсруулах, моос ноолуур боловсруулах. За тэдгээр машин төхөөрөмжийг одоо сайжруулах. За нэг хэсэг нь бол яг нь жасаргантай холбоотой тэгээд үр тариа одоо боловсруулахтай холбоотой ингээд нэлээд тийм түгээмэл сэдвэр ингээд явцсан байгаа. Онол дээр хамгаалсан энэ бүгдийг үйлдвэрлэлд нэвтрүүлэх, амьдралд ашиглах хангалттай боломж байгааг олон зүйлээр туршиж хийж үзсэн. Энэ хөдөө хүмүүс чинь ингээд мадаа ядалнаа. Ядсан мадаа арьс бол хоршоо тушаалаа. Тэгтээ яг одоо сум дээр ч хэд багуудын агентууд байдаг. Агентад өгөөд орондод 3 удаа ямаа авдаг тийм л байсан л. Тэгэхээр тэр юмнууд чинь наашаа ингээд жинчид авцарч хотод авцардаг. Тэгээд боловсруулдаг тийм байсан баг. Яг сүүлийн башаа явдаг л болсон л да. Тэр үед одоо би бодоод тэгээд манайх шиг одооных шиг юм одоо үйлдвэр одоо тэгээд комч зөөнч байсан байх тэгээд. Тэгээд одоо үндсэндээ сүүлд одоо тариалангаагаар хангадаг боллоо. Тэгээд тэрээс өмнө чинь ерөнхийдөө тэр мадачгууга эрхлээлгээд одоо тэрнийхээ яг илүү зүйлээ гацаа гаргаад дайлам даваа аваад 3 удаа аваад тэгээд сайхан амьдчил байсан да. Монгол хүч бодоод энэ мадынхаа ноос ноолуураар хийсэн юм эдэлчээд гэдэг чинь бод хамаагүй өөр байхгүй. Тийм учраас тэрийг өөртөө нэгт нөөцөл байж байгаа биш. Боловсруулдаг технологиг мэддэг хүмүүс байж байгаа биш. Тэгээд тэр чиглэл рүү одоо хөрөнгө оруулаад ингээд өөртөө тэр ноос ус арьширээгээ боловсруулах юм бол тэр сайхан амьдрах болцоотой байхгүй юу? Хүмүүс их ажилтаа болно дээ. Жишээ нь манай гутлын үйлдвэр жилд 5 сая хос гутал хийдэг байсан. Адууны ширээр төрийг нь хийсэн ажлын гутал Орос цэргийн ангид 1 сая 500 ширхгийг нийлүүлдэг байсан гэд бодоход бид үйлдвэрлэгч байж чадаж байсныг тод харуулж байгаа юм. 60 хэдэн онд одоо Чехийн тусламжаар бол манай тэр шеврээдээ үйлдвэр гэдэг хоньны арьс боловсруулдаг. Жилд сая 300 мянган ширхэг. Шевроны үйлдвэр гэдэг сая 300 мянган ширхэг. Тэгээд зөвлөлт одоо улсын тусламжаар том шир одоо бодон шир боловсруулдаг үйлдвэрүүд. За тэгээд наана тэр өслөг идэл гэдэг чинь ангийн арьс тэр боловсруулдаг тийм үйлдвэрүүд бариад тэгээд сайхан явж байсан шүү дээ. Тэгээд одоо болоод тийм одоо ямааны арьс боловсруулдаг, хоньны арьс боловсруулдаг, тийм том шир боловсруулдаг. 3-4 үйлдвэр тус тустай. Яг тийм хүчин чадлаар тэгээд хийхээр тийм түүхэд байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг ч ашиглах хэрэгтэй шүү. Үйлдвэрийн салбар бүхэнд шинэ хүчин өргөдсөн. Түүхийдийг боловсруулах завууд фабрикуудын дотроос арьс ширний үйлдвэр томоохон сүрийг эзэлнэ. 90 одоо 1-2 оны үед чинь хувьчилж аваад тэгээд одоо өрн тараг хийгээд хайсан шүү дээ. Юу ч шуулгаа тэр башаануудын мултатаар цахилгааных нь утсаа аваад тэгээд килограмм нь 15 төгрөгөөр гятад руу зарцсан. Тэгээд одоо тэр сайхан үйлдвэр байхгүй бол манайхад өөрөө тийм түүхийд байж ах тэрийг боловсруулдаг одоо тэгээд тийм үйлдвэртэй болох хэрэгтэй шүү. Тэгээд тэр үед чи 2 жил тутам шинэ бүтээл оновчтой сандлын улсын үндсэд болдог. Тэгээд одоо үйлдвэр хийсэн тэр шинэ юмнуудаа тэнд тавьдаг. Тэгээд тэрийг одоо байр эзлүүл одоо медаль мөнгөний шагнал багт өөр юу байдаг тийм өгдөг байхгүй юу. Тэг өөрөө хөдөө тэр сурталчилгатай байгаад одоо бол тийм байхгүй шүү дээ. Нэг тийм хаягдсан. Тэгээд тэндээс ч одоо тэр үндсэдийн үед одоо хүмүүс очиж үзэж ихэв сурч авдаг бас байхгүй. Сургуулийн захирлын ажлаа өгсөний дараа хөнгөн аж үйлдвэрийн тэнхимийн эрхлэгчээр 2000 он хүртэл ажиллалаа. Энэ хугацаанд 1997 онд Монгол улсын гавьяат багш гэсэн эрхэм цолыг хүртсэн. Анх би оюутан байхдаа ангийн анд дашсэрнтэй хамт нам дэлсэх өргөдлөө өглөө. Шууд элсчгээгүй. 1 жилийн хугацаанд өгсөн үүрэг даалгаврыг хэрхэн гүйцэтгэж биелүүлж байгааг харна, шалгана. Намын бодлогод үнэнч байна уу гэж хараад жилийн дараа дахин хурлаар орж иж намын жинхэнэ гишүүн болно. Ер нь намын гишүүн байна гэдэг бол их хариуцлагад сургадаг байлаа.
хурлын гишүүн сонгохын тулд одоо үндсэндээ тэр одоо намын байгууллагаас тэгээд энэ захиргааны байгууллагаас болон хүмүүсээ бэлддэг байсан юм шүү дээ. Би хурлын гишүүн болохын өмнө Улаанбаатарын одоо депутатаар би 3 удаа сонгогдож өөрөө хэдүүд хурлын гишүүн болох бэлтгэлийг тэгж хийлэгдэг байсан байхгүй юу? Тэрээр 2000-аас 2008 онд Увс аймгийн сумдаас их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллажээ. Тэр үед хөдөө орон нутагт шилэн кабель татах ажил эд өрнөж байсан бөгөөд 2008 он гэхэд улаан гомоос бүх сумд өндөр хүчтэлд холбогджээ. Тэр үед бол Хэн Зеландд нэг юу хийдэг нэг машинууд нэг явж байхдаа үзсэн байхгүй юу? Ноосыг сэмлээд тэг яг нэг нь сэмлээд гараад ирсэн ноосоор бол одоо жижиг эсхий хэд эсхий гутал хийж болно. За эсхий өөр одоо оомс хийж болно. Нэг тийм юм харбитер олсон. Нэг тойргийнхоо бүх сумд аймгийн хэмжээний бүх сумууд $200 нэгээд. Тэгээд тийм байж нэг хурдахтай ярьж байгаа 10 сая төгрөг гаргуулад тэр манай аймгийн бүх сумуудад аваачаа сургалт хийгээд хүмүүсээ юм заагаад ингээд өгчөөл шүү дээ. Би шин зүйлийг туршиж бусдад зааж сургах дуртай. Шин санаачлаг гаргах бас дуртай. Тиймдээ энэ тэнд явахдаа улсдаа хийж хэрэгжүүлж болох юмыг хараад мэдээд авахыг хичээдэг юм. Бас нэг удаа Канадын төмөсний үр хөдөө аж ахуйн яамн дээр ирсэн байхаар нь 2 шуудааг аваад хөдөө суулгаж үзье гэж бодлоо. Тэгээд тэр үчи одоо хөдөө одоо ч нөгөө ногоо цагаа тарьж идэж мэддэг тийм байсан шүү дээ. 2000-д надад баруун турууд очиход бол ерөөсө баруун туруу хэмжээгээ тааш баруун туруу 5,000 гарч бүт. Ерөөсө 13 хүн ногоо тарина. Тийм байсан. Говь хүн. Зүгээр яг сангаж хожоо тарина л да. 2005 оны намар баруун турууны одоо ногоочд 800 тонн ногоо авсан шүү дээ. 800 тонн ногоо гэдэг чинь 160 машин ногоо гэсэн үг шүү дээ. Тэгээд оцсон чинь нэг ногооны үзэл гаргацгаад одоо энийг яах вэ тэр тэгсэн байж байна. Тэгээд би бодож байгаад хэлээгүй. Та нас нэгт ингээд хураагаад авцсан ногоогоо одоо хүмүүст өгөх хэрэгтэй шүү дээ. Өгөхийн тулд яаж өгөх вэ гэхээр машин дээр ингээд 50 шууд ингээд тэр ногоогоо байж тэгээд төмөс байсан холж хийж байгаа ачаад ингээд малчтай өрөө. Тэгээд малчд очоод нэг төлөвлөөс юм уу нэг одоо ямаанаас шүү бордогоос юм ингээд зүгээр тэгэл тулгаас соличаад бай гэл. Тэгээд чи тэгж 60 шууд ногоо ачаавсан учраас орой 60 малтаа удаад ирж яахгүй. Сансан сэдсэн бүхэн олон хүнд тусдим болоход хичнээн сайхан. Хар залуугаасаа л багшилж бусдад зааж явсан болохоор сургах хүсэл одоо ч хязгааргүй. Тэд доктор хамгаас ажиллаж жасарган байхгүй. Жасарган ч одоо хөдөөч хүн талаа гэдэг юм л да. Чацарган хураах, боловсруулах, машин тоног төхөөрөмж бүтээх, бүтээгдэхүүний техник боловсруулах гээд чацаргантай холбоотой 16 патент түүнд байдаг байна. Өөрөөхөө сурч мэдсээр хүн зааж өгөөд тэгээ яг патентаар батлуулсан сайхан юм тэгээд үдийн хүртлэгж явж ирсэн л дээ. Тэгээ одоо хүртэл бол одоо ингээд манайх чинь тэр часарган тариалах одоо үндсэндээ боловсруулах энэ тэгэлдэж чих олон компаниуд олон хүмүүс ажиллаж шүү дээ. Ерөөс өөрөө хөдөөд хүмүүсийн амьдралын нэг тийм хэсэг болцсон юм байгаа даа. Ингэсний үр дүнд хотын эмийн завод, сэлэнг, завхан, увс гээд олон газар чацарганы үйлдвэр байгуулагджээ. Хамгийн гол нь бол бид тоног төхөөрөмж өөрсдөө гараар хийгээд. Тэгээд чи нэг тийм сөрөн хоргоо гэдэг одоо манай сургуульд ажиллаж байсан да. Тэр одоо увсын зүүн говь сумын нэг тийм хүн. Тэр ерөөсөө сургууль сууж үзээгүй гэхдээ маш их тийм одоо гарын урттай их техник авьяастай хүн. Шарын годын одоо жимсгоны концерт үйлдвэргээд нэг тийм үйлдвэр байгаа. Тэр үйлдвэрийн тэнд бол биднээс бүрийн програмын удирдлагатай тийм одоо чацаргал боловсруулдаг төхөөрөмжүүд гэж өгсөн л дээ. Тэгэхээр тэр хариуцчихсэн нэг Бацөх гэдэг одоо билээ тэр их бид тэр нэг тоороо гахаан тоороо шарж өгч тэгж дайлж ирсэн. Тэгээд шагнал тэр л баг. Олны баярлсан талархсан сэтгэлийг мэдрэх хачин сайхантай. Багш шавийн хамтын бүтээл хийхэд хамгаас ирхэм баяртай байдаг юм. Шавнар сайн явах бахархалтай. Миний тэр би олон эрдэмтэд удирддаг гэсэн шүү дээ. Тэндээс ч бол одоо гавьяа цолтсон 6 хүн байдаг шүү дээ.
Тэгээ зарим чинь надаас ахмадч гэдэг хүн байсан да. Тэгээ надад хуулзаад бид тэгээ ном хор гаргаад хийж байгаа ажил маждын бас асуугаад авлаа тэгээд явдаг. 2006 онд Ардын багш хэмээх өндөр цолыг хүртжээ. 2006 онд бид их хурлын гишүүн байсан. Баруун туруунд хүмүүстэйгээ уулзаа явж байхад их хурлын зайлиг гардаа бие болдог гэдэг утсаар ярьжсэн баг. Тэгээ тийм болохоор ч одоо олмод гिचээ штэ ирээд. Бичиж байгаа ном хараад шууд хүмүүстэй хэлж байгаа юм одоо зөв сайхан ойлгуулахаар хэлнэ. Тэгээ Ардын багш гэдэг чинь бол үндсэндээ нэг улсын хэмжээний 27 ном байдаг шүү дээ. Тэр 27 номын ч 10-аад дуудууд одоо тамирчтай байхгүй юу? Ингээд би 2008 оноос шинжлэх ухааны технологийн их сургуульд профессороор ажиллаж байгаад 2017 оноос зөвлөх профессор болсон. Ерд одоо сургууль дээр байж ах чинь манайхаа одоо өмнө төгссөн тийм хүүхдүүд юм асуух гад дээрээс өдөрт хүүхдүүд ирдэ шүү дээ. Би одоо энэ өөрөө хүчээр амьдрал гэж хэлдэг. Өөр хүүхдүүдээс тэр ачаал зэний институт та нар бол өөрөө толгоогоо ажилдвал, гараа ажилдвал тэгжээж та нар олигтой амьдрахаас хүний гар харж амьдрах арга байхгүй гэдэг. Манайх бол 2 хүүтэй л 2 хүүхд хоёлаа ажил албагийг явж байна. 5 хүүгийнх чинь 2 охинтой, 2 охин хоёлаа нэг нь аргахын нэг нь хүрээ сургууль төгсөөд хоёлаа ажиллаж байна. Баг залуугийнх маань залуу ч хотод тавьварчлаа. 3 охинтой. Хүн бол одоо хүний гараа харж одоо амьдрэх байхгүй шүү дээ. Зөв сайхан амьдрахын тулд бол яхан эвтэй оюутай байх хэрэгтэй байна. Эзэн гिचээв заяа гिचээ гэж байдаг. Эзэн өөрөө гिचээх хэрэгтэй. Эзэн өөрөө гिचээгээд өөрийгөө ч боддог гэж улсаа боддог. Тэгээд цаашаа одоо урт нэлийн юм харж үзэж ингэж явах хэрэгтэй шүү дээ. Хад хардаг байх хэрэгтэй байна. Одтой залуу наснаасаа өнөөг хүртэл өөртөө хүлээлгсэн хүсэл зориг, үүрэг хариуцлага хизээж дуусшгүй гэлтэй. Монгол улсын шинжлэх ухааны салбарт түүний байгуулсан гавьяаг магтах үг цөөдөх хэдийч магадгүй түүнд хийх ажил бүтээх үйлс олон бий. Мартах учиргүй хүн, үгүйсгэж боломгүй түүх гэж бий.